За гişүүдтэй өдрийн мэнд хүргэе. Төсвийн доктортой байдлын зөвлөлийнхаа зөвлөмжийг манай сайд дарга нар уншсан уу? Дагаж орж ирж байгаа хоёр хуулийн чинь за би бүр ингээ харуулъя дөө. Төсвийн доктортой байдлын газраас гарсан зөвлөмж дүгнэлт. Дүгнэлтийн 4-4 дээр дунд хугацааны төсвийн хүрээний мэдээллийн үзүүлэлтүүд дутуу буруу томьёололтой хэвээр байна гэж. За ингээ 2010 оноос 25 оны хооронд төсвийн тухай хууль 71 удаа, төсвийн доктортой байдлын тухай хууль 22 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Эдгээр хуулиудын хооронд уялдаа нэмэгдэл байдал болон зохицуулах чадварт сөргөөр нөлөөлж байна. Төсвөө хүрээн дагдаг. Тодтгол хийн төсвийн орлого зарлага буурсан үед ч хүрээн хөндөгддөг нөхцөл байдал хүрсэн байна гэж. Тэгэхээр төсвийн доктортой байдлын зөвлөл өөрөө их хурлд ажиллаад айлгнадаг. Мэргэжлийн эксперт эдийн засгч нар ажиллаад дүгнэлт зөвлөмжөө өгөөд хахад энийг авч хэрэгжүүлээч. 1. 2 гэх юм бол нэмэгдэх албан татврын тухай хуулийг гүчид арай ч нэг л юм баталсан шүү дээ. Батлаад 2026 оны 1 сарын 1-ний өдрөөс хэрэгжих ёстой байсан. Хэрэгжих ёстой байдал за одоо улсын төсөв хүндрэх нэ. Багш эмчнэрийн цалин эцүүдлээ бидэрт 10 сарын хугацаа өгөөч гэсэн. Тэгээд 2026 оны 10 сарын 1-ний өдрөөс хэрэгжих ёстой байдал одоогийн гүйцэтгэх засаглалын дарга нар сайд нар ажлаа хийгээгүй шүү дээ. Та нас бид нар энэ хугацаанд хугацаа өгчхөө. Энэ хугацаанд сайжруулж орж ирээд ажлаа зөв төлөвлөөд цаашаа явчихъя гэж хугацаа авсан. Тэгээ өнөөдөр хугацаа аваагүй шууд нэг хуулийн хулгай хийж 2027 оны төсвийн хүрээ 28-аас 29 оны төсвийн төсөөллийн тухай хуулийг дагуулж орж ирээд хүчингүй болох гэж шүү дээ. Эн чинь дунд болон дунджаас доошоо орлоготой иргэдийг дэмжиж байгаа. Нийт зах зээлээ тэлж байгаа. Далд эдийн засгийг ил болгох гэж байгаа. Иргэдээрээ дамжуулж, бүртгэлийн системээрээ дамжуулж ил болгох гэж байгаа. Тэр нэг 0-500 мянган төгрөгийн худалдаа авалт хийгдэнд буцаагаад татврын нэг 100 буцаагаад өгч болдгоо юм уу нэмэгдэх албан татврын 500 сая төгрөг болохоо нэг 50%. Сая төгрөгөөс дээшээ тэр үнэтэй юм хэрэгэлдэг хүмүүс нь хамаагүй хуучнараа татвараа төлчих гэсэн ийм бодлого орж ирсэн. Тэгээд инхээр сайдаа та өөрөө энэ засгийн газруудад дамж ажиллаж байгаа юм. Энэ бодлогыг бас хилцсэн л хүн. Өнөөдөр бодлогынхаа эсрэг зогсож ийн гэдэг бол харамсалтай санагдаж байна. За тэгээ энэ 1 минут нэмээд авчих дарга. За 1 минут нэмж өгье. Энэ 7 хоногийн нэгд өдөр төсвийн доктортой байдлын зөвлөлийнхэнтэй уулзаж энэ талаар мэдээлэл авсан. Нэгт 2 дахь юм бол энэ гадаад зээлийн ашиглалт үр ашгийг нэмэгдүүлэх анхдагч хуулийн төсөлтөөр бас мэдээлэл авсан. Энийг бас энэ хоёр сайд та дүгнэлтийг уншсан уу? Би одоо нэг 2 заалтаар уншиж үзүүлье да. За энэхүү хууль батлагдвал төсвийн тогтолцоо эрх зүйн орчин томоохон сөрөг нөлөө үзүүлэх бөгөөд 2 төсөвтэй болох. Төсвийн алдагдлыг төсвийн доктортой байдлын тухай хуулийн хүрээний хязгаарлалтаас гаргах, дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн болон мэдэгдлийн бодлогын ач холбогдлыг сулруулах зэрэг үр дагавар гарахаар байна гэж. Тэр юу хэлэх гээд байгаа гэхээр гүйцэтгэх засаглал одоо энэ их хурлыг ингэж муухай харагдуулахаас илүүтэйгээр мэргэжлийн экспертүүдийн зөвлөгөөг аваа. Төсвийн доктортой байдлын зөвлөлийнхэн жил болгон зөвлөгөө өгдөг, дүгнэлтээ боловсруулдаг. Энийг хийдгүү. Тэгээ одоо энийг болох хэрэгтэй ш. Тэгээ бид нар одоо мөнгөгүй байна гэдэг. Тэгээ төсвийн доктортой байдлын зөвлөлийн бас энэ дүгнэлтийн нэг дээр төсвийн Анкойр сайд хариулъя. Төсвийн доктортой байдлын зөвлөлтөд эдийн засгийн хөгжлийн төсвийн хөрөө оруулж ирэхийн өмнө бол байнга уулзаж, тоонуудаа нийлүүл, мэдээлэл солилцож орж ирж байгаа. Арга гаргачлалын хөв зөрөөд байгаа юм ердөө байхгүй. Энэ сайжруулах ёстой зүйл бол хуулийн өөрчлөлтүүдийг л яриад байгаа юм. Энэ 9 тонны хүрээнд төсвийн хүрээ биш, энэ дээр бусад тусах ёстой бас 4-5 үзүүлэлтүүд байна. Энийг оруулж ирээ гэдэг л агуулга байгаа байхгүй да. Тэрнээс буруу хийгээд дутуу тооцоод байгаа зүйлийг дурдж байгаа зүйл байхгүй. Бодлого хэвээрээ, нөөтийн бодлого хэвээрээ. Гэтэ бодлого хэрэгжүүлэхийн цаг үе маань одоо өнөөгийн энэ төсөв санхүүгийн энэ нөхцөл байдлын нөлөөлөлтөй холбоотойгоор хэрэгжүүлэхэд хүндрэл үүсчлээ. Их хурлын гишүүд минь ээ, төсвийн байнгын ороо, эдийн засгийн байнгын ороо минь ээ. Хөрөнгө оруулалтаа хасах уу?
цалин тэтгэврээ хасах уу? Эсвэл энэ нөөтийн хуулийг ийм л бодлого байхгүй юу? Харин эсрэгээр нь их хурл засгийн газрыг энийг дэмжиж өгөө шахах хэрэгтэй байхгүй юу? Нефт босруулах хууль дээр хурдан оруулаа. Эрдэмөрөн хурдан оруулж Баруун Таван аймгийн эрчим хүчний хараат байдлыг бууруулаа. Үйлдвэрлэлийг дэмжих хэрэгтэй байна. Гадаа зээлийн ашиглалтаар бусад салбарын эрүүл мэнд боловсролын орон нутгийн дэд бүтцийн хөгжлийн маш олон хөтөлбөрүүд чинь орж чадахгүй ингээд хуулийн хязгаарт орчод байна шүү дээ. Энэ болгоныг шийдэх ийм тооцоолыг оруулаад их хурлд өгч байгаа. Энэ бол их хурлын бүр эрх. Их хурл нефт босруулах үйлдвэрийг Эрдэнэ мөргөн цахилгаан станцыг хурдан түргэн явуулахгүй. Урт хугацаанд ингээд баг багаараа ингээд оруулнаа гэд ингээд шийдвэл бид нар мэдлээгээл явна шүү дээ. А энэ улс оронд энэ хэрэгтэй байна. Энэ их хурлаар шийдэж байгаа асуудал. Засгийн газар шийдчихэд оруулж ирж байгаа зүйл биш байхгүй да. Саналууд гаргаад байна шүү дээ. Зээлийн ашиглалтыг нэмье. Энэ нод эдийн засгийн хэрэгтэй байна. Төсвийн алдагдлыг 1.5-аар нэмж байгаа нь энэ зээлийн ашиглалтыг нэмж байгаа орон зай энэ гарч ирж байна гэж. Шийдэлтэй тооцоотой эрсдэлтэй гаргаж өгж байгаа байдал байхгүй да. Одоо энэ дэр яг дотроо хилцүүлгээ хийгээд за ангийн хийгээ шийднэ.